Энэ онд 2020 онд бид нэр 506.4 тэрбум төгрөгийг эрүүл мэндийн даатгалын санд төвлөрүүлнэ гэж үзснээс одоогийн байдлаар 57 тэрбум мар тасраад явж байгаа. Энэ оны дуустал 78 тэрбум төгрөгөөр тасрах болов уу гэсэн ийм төсөөлөлтөө байгаа. Ирэх оны хувьд бас мөн хэмжээтэй эзэл хэмжээний одоо орлого тасалдах болов уу гэсэн ийм ерөнхийдөө төсөөлөлтөө явж байгаа. Тэгээ ирэх оны эрүүл мэндийн салбарын санхүүжилтэн дээр одоо эрүүл мэндийн даатгалын сангийн чөлөөт үйлдэгдлээс ерөнхийдөө 287 тэрбум төгрөгийг нэмж зарцуулахаар ингэж төлөвлөсөн байгаа. Ер нь чөлөөт үйлдэгдлээс тэгээд энэ нь бол одоо ирэх онд нэгдүгээрт бол одоо энэ вакцинжуулалтын зардал бол даатгалын сангаас гарахаар болсон. За мөн эрүүл мэндийн даатгалын одоо энэ тусламжийн төрлийг хүрээг нэмэгдүүлэхэд за өшөө мөн эрүүл мэндийн тусламж үйлчилгээний хүртээмжийг сайжруулах чиглэлд зарцуулагдахаар ингэж төлөвлөгдсөн байгаа. За ялангуяа одоо энэ анхан шатанд үзүүлж байгаа тусламж үйлчилгээ маань нилээдгүй байгаа боловч энэ санхүүжилтийн бас оновчгүй хэлбрээс болоод төдийлөн сайн тусламж үйлчилгээ үзүүлж чадахгүй санхүүжилт нь бас манай улсын хувьд одоо анхан шат болон лавлага шаталттай бас сэргээр уруу амаралтай болчиход байгаа учраас одоо энийг бол зөв хэлбэрт нь оруулъя гэсэн ийм төсөөлөлтөөр төлөвлөгөөтэйгээр анхан шатны ялангуяа аслагдсан сум тосгоны эрүүл мэндийн тусламж үйлчилгээг сайжруулах тал руу нэлээд анхаарал хандуулсан ийм төсвийн төсөөллийг хүргэсэн байж байгаа.